гэдгийн хүчирхийлэлд үрцсэн октин 53 Японы хүүхдийн гэрээг сангийн хэрэгжүүлж байгаа октин хүчирхийлэл мүлжилгөөс хамгаалахын төслийн 2 дахь шатны кампанит ажил болох бүх өнгөрөө хүүхдтэйгээ ярилцаараа сошиал нөлөөллийн ажлыг та бүхэн танилцуулъя. Энэхүү ажил нь 12-аас 18 насны охидтой эцэг эхчүүдэд өсвөр насны охинд тань байдлаасаа нэг л үр. Эсвэл танд ямар нэг зүйл хэлхийг хүсэж байгаа мэт санагдвал хүүхдийн анзаарч заавал ярилцаарай гэдэг мессежийг хүргэх зорилготой. Сошиал нөлөөллийн ажил 1 сарын хугацаанд давтагдсан тоогоор 12 сая 649,422 хүнд хүрсэн. Тус ажлын хүрээнд зорилттой бүлгийн хамгийн их ашигладаг цахим сувгууд, автобусны самбарын сурталчилгаа, контент бүтээгчдийн сувгуудыг ашигласан бөгөөд нээлттэй үйл ажиллагаа болгож гэр бүлийн марафоныг зохион байгуулсан. Нөлөөллийн ажлын өмнөх туршлага болох чи ганцаараа биш, бүү нуугаарай, бүү нуугдаарай хэмээх 12-аас 18 насны охидд чиглэсэн ажил дээр үндэслэн энэ удаагийн аянгч мөн co-creation моделийн дагуу хийж гүйцэтгэсэн бөгөөд нөлөөллийн аяны бүхий л үе шатанд зорилттой бүлэг оролцсон юм. Энэ удаагийн ажлын онцлог нь цөөн контентор өндөр хүртээмжтэй контентууд бүтээх процесс байсан бөгөөд нөлөөллийн ажлын хамгийн өндөр үзэлттэй контент нь энэхүү Reels видео байлаа. Мөн хамтран ажиллагч байгууллагууд болох Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, цагдаагийн ерөнхий газрын зохион байгуулсан үйл ажиллагаа, цацалтын сувгуудын дэмжлэг, нөлөөллийн аяны хүртээмжийг өсгөхөд өндөр нөлөө үзүүллээ. Нөлөөллийн ажлын хаалтын судалгааны үр дүнд судалгаанд оролцсон эцэг эхчүүдийн 60% нь өөрсдийн бэлгийн хүчирхийллийн төрөл, шинж тэмдгийн талаарх мэдлэгийн төвшинг хангалттай гэж үнэлсэн нь гарааны судалгааны үр дүнгээс 10% өссөн үзүүлэлт байна.